За манай Монгол улсын шүүх бол бас үнэхээр ард түмний итгэлийг бас алдаж ирсэн ажиллаж байсан гэдгийг та хүмүүс мэдж байгаа. Үнэхээр том хэрэгэм цолтой шүүгчнэрээс ахвала дээд шүүхийн шүүгчнэр нь авилгал альва болох утгагүй юмд холбогдоод энэ бол саяхан эртний төгс шүү дээ саяхных. Тэгэхээр дээд шүүхийн шүүгчнэрийг бол үнэхээр сайн асууж шалгааж тавих нь бол одоо их хурлын бүрээр их яг уу тэр таа бүхэн ярьж ин онлын мэдлэг төгсөн сургууль магистр гэдэг одоо сайхан сайхан сургууль төгсөл байна. Гэхдээ ерөнхийдөө бол хүний шударга зам байд гэдэг бол өвлөгдж удамшиж ирдэг л дээ. Ямар ч сургууль төгсөөд тэр шударга зам байдлыг өөрчлөх бол тэмцэлгүй байдаг гэдэг гэж үздэг. Тэгэхээр би юу хэлэхэд ингэ зөв хүмүүс л одоо төрөлхийн удмын шударга зөв хүмүүс л яаж шүхт ажилласаа ороосай л гэж хүсэж байна. Тэгжээж олон төмний итгэлийг авнаа. Хүний ажил амьдралтай холбоотой эцсийн алхыг сүүлийн алхыг бол шүүхийн дээш шүх согтөг. Тийм учраас маш хариулахтай юм хүмүүс сонгож явах хэвээр. Би бол орон нутгад ажилласан энэ гурван шүүгчээс тэр дорногод ажиллаж байснасаар ажилласан хөдөө орон нутгад энэ шүүгчтэй бол ярих юм байхгүй. Ас хүний өмгөөллийн төлөө өмгөөж насаараа ажилласан энэ шүүх нэр дэвшиж байгаа хүнтэй яриад их юм байхгүй. Харин тэр нийслэлийн шүүхэд 14 жил шүүхээр ажиллаад 10 жил нь дав залах шатны нийслэлийн шүүхэд ажилласан юм байна. Энэ Мөнхөгийн бүрүүсрэн гэж хүн. Би энэ хүнийг одоо болгохгүй юмд багал холбогдсон байгаасай л гэж залбирч байна да. Нийслэлийн шүүхтэр бүхэл асуудал дамжиж явагддаг. Өнгөтэй мөнгөтэй мөнгөний эрхшээлд бол шүүх бол нугарч ирсэн одоо гашуун түүх бишгүй байгаа. Нэг л компани хэргийг хэлэхэд 10 жил одоо шүүгээд зарим эзэн холбогдогч нь нас бараад одоо энэ жил шийдэгч байх шийдтэй. Энэ интер байдал одоо танаа нийслэлийн шүүхээр л ороод гарсан. Иймэрхүү асуудалд холбогдж байгаагүй гэсэн баталгаа ер нь байна уу? Би бол тэр Мөнхөгийн пүрүүсрэн дээр л бас асуултын тэмдэг тавихаар байна. Үнэхээр шударга цаашаа ажиллана гэсэн одоо баталгаа байна уу гэж асуумаар байна. За ноё хоёр пүрүүсрэн Мөнхөгийн пүрүүсрэн. За боловчлон гүшний асуултанд хариулъя. Тэгэхээр хар бараа янз зүрийн асуудалд холбогдож байна уу чинь. Тэгэхээр шүүгчээр томилогдож ажилласнаас хойш шүүгчийн ёс зүйн ямар нэгэн асуудалд холбогдож байгаагүй. Өнөөдрийн байдлаар ёс зүйн сахилгын харилцалтай холбоотой ямар нэгэн шийтгэл хүлээж байгаагүй. Баярлалаа. За, болооч энэ асуулт өгнийг танилцах асуудал учраас нэмэлт байхгүй. Асуулт өгнийг явах. За, ингээд цэндийн мөнгө хөрвөлөх шүү. За, баярлалаа. За, зөмбөрлам дарга минь одоо нин өгөл хэлээ дөө.